эсвэл ер нь бол 2 удаа 5 кг хийж чадах юм бол над чиг сух хүний хувьд чадах юм бол бичлэгэд басна. Чадахгүй бол тэгээд 2-2 удаа 5 кг хийдлээ тоглоо л байна. Эсвэл зүгээр хийдвэл 10 кг гээд бүх тоглолтыг нийлүүлээд тэгээд болчих болно. Цаг нь дуусчих юм бол тэгээд бас болно. Миний энэ бичлэг бол 24 минут юм уу 30 хэд минут болох байх. За ингээ яриагаа дуусгая. Энэ одоо би одоо яаж хараад байна. Хүши ягаадч ба. За за ингээ тоглоом эхлүүлэх гэсэн чинь. За чараа. Утгагүй. Юу амар. Team match. Let's go. Ёо, би тэрийг орж ирээ шүрссэн штт. Ийм үг түгэл гарнаа талчална. Доорох замаа хэрэглэх. Бум. Ёй, армаараа сухаад юм уу одоо юу юм бэ? Юу юм бэ? Headshot. Ах хоо гоцгоно.
Blue team is in the lead. Killing spree for the blue team. The match is over, and the blue team is in the lead. Зүйлээ маш амжилттай явж байна. 5 гилтэй алдсан байна. Мана имчилгээ зүйлээ гэж утсан шүү. За, маш амжилттай байлдааны үйл ажиллагаа. Амжилттай болсон. Өөрөөр нь яг хэлэв. И, би байдлаа хэлэв. You're about to win. The red team doesn't have a lot of time left. No, it's not good. No, it's Victory. No, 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 Кейл олон дефенс гэсэн чинь 1.5 гэсэн бахи. 1x x нэг. О баярла танк өгшөө. Манайд байна уу? Танд хүртэлх. За, дахиад 5 кейл хийх гэж үзье. Энэ удаа кара хийх. The blue team has scored for the first time.
Ии. За өндрийн байрлалыг эзэлж тоглоно одоо. Би нэг ойлгохтой хэл хийхгүй байсан. Энэ юм зэрэг бол. Нэг хэл шүү. You're about to win. The blue team is heading to a perfect win. Blue team victory. За ялчлаа. Яа дөрөв гэлтэй баг л 5 гэл хүрсэнгүү дахиад нэг тоглох. Я би дөрөнг компьютер хамгийн дараа явж ил. За 14 минут болчихо. Дахиад нэг 5 гэл хийчих юм бол тоглолтоо зөксөн юм даа. Викторийн легион одоо дөрөвтэй. Ялагчийн легион дөрөвтэй. Легион гэдэг чинь арм юм уу тэгэл. 1-р легион, 2-р легион, 3-р легион гэдэг. Легион гэдэгэд одоо арм маягийн юм да. Ром. Ромын арм их чинь легион гэдэг л үү? Юувэ?
За за. За олчлаа. Тагтам уу? Болшэт. Юу нү? Oye, nada, si te chungció. Te tomas este doctor aún. Tiene que me lo Тэгвэл зевсгээ солино. Мэйли гэж үү юм. Аа. За тоогооч болсон. Тэгээд хэдүүлээ тоогооч болцгоё. Эгөө тоогооч гэдсэн чинь алуурч юм уу? За алуурч юм болцгоё. Ядаж ийм юм тийм ээ. Тэгсэн юм. Энэ балуур. Үгүй хувцас юмс. Сэт. Оо, яа трата би. Заавал ингэж үүсгэх. За махны машин. Одооноос намайг махны машин хочд. Камера гэж тоодаа. Арт гүмбүү фанта гарч байна. Spread out!
Яаж тоглох вэ гэж бодож байна би. Бенчод. Э, ой, эх юм аа бодвол оо. Йоо, 4 40 арай. 10 дахин их оноогоор ялагдлаа шүү дээ. Махны машин тамир махны машин биш үүжээ. Нэг гилтэй. Эвэм, айм. Бүгд нэг гилтэй. Аа, баа чотри гил кайвти. Арай, арай. Бенчод яарэ те. PPP mod дээр ганцхан тоглоно гэж хэлээд sniper дээр ганц тоглоно. За ганц тоглож тэг боли гэж хэллээ. Нэг машин тамира бэлэн боллоо. Юу вэ? Юу цусцсан юм бэ? Oh my goodness. Юу энэ дохт яга хөлийн жим гараад байна? Үс энэ дотор юу ядх юм бол юу юм? Би юурээс харж байгаагүй юм. Нэмэ тагаад яа, нэмэ тагаад яа. Дилдор персон амгатай. Мульт повер. Гурван амгад ахчихсан нэг тэнд явчих. Маш андар. Үгүй ажил байгаах та. Бэж гэсэн ч бас тэмцэл байх та гэж хэлэхээс байна да. Йоб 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 я. За. Сюрпризер. Хаа гой. Эскиз. Эскиз мини 14. Эскиз ёо гин бар. За дринк авцсан байж гэн. Ёо, Nemix scope. Oh my goodness! Чи тийш юу?
Y chao. Yo, Earth Name Xer ana gooy ш. Тэр гарч нь. Гууд энэ тэр ганцаар л байгаа гэж нэт. Ой, би хаанаас бууц. Хоёр давхар байгаа юм. Kill. Энэ бүх хүн байхгүй юм шиг байна. Манай гараас хажуугаар нилийн суугаа юм шиг байна. Ийм хурд хэлчихэж байгаа. Юу эсэлэр? О май год нис. Хууж гоч тий энэ чат вэ юм. Йоо, би угаас утхгүй байсан юм байна уу? Аа манаа хүнийг тийм хурд өгч байгаа юм хэрэг цаа гэдсэн чараа. Өөрөө чадчихдаг нас. Цац цанга нац там тас хүмүүст баярлаа. Ганцхан баар дарчихсан гэдэг. Багт. Гэтэ та нар гүгэр би нэг зэргийг олдно. За. За бай гайс залуусаа.